За, hi guys, өнөөдөр манай найз ирсэн байна. Тэгээд энийг гүнд гүнд гэдэг юм л те. За, YouTube хаяг шүү. За ёо, тэгээ муурны зурагтай. За, эхэлцгээе. Би шинэ жилийн бэлэг авсан. Шинэ жилийн бэлгнээсээ одоо идэж үзүүлнэ. Гэхдээ зарим нь задлагдсан байгаа. Тэгээд яагаад гэвэл би жоохон талын зүд өгсөн юм байна. За тийм, тэгээд бид нар одоо шууд амтлагаандаа Энийг үзсэн байна. За, энэ за энийг үзчихлээ. За, тэгээ эхэлцгээе. Эхэлцгээе. За хөө. Өө, болжээ. За, эхлээд энэ байна. Мэ. Эп. Яг миний хөлнөр унадаг биш үү? За. Аим гоё, яг амар юм. Я. Энэ амар гоё гоё. Миний энэ амар өвдөд идэх байхгүй юу? Мм. Би Зөгийн балтай болохоор жоохон муухай. Би зөгийн балтай амар дуртай шүү дээ. За, би 10-аас бол 5-ыг өгье. Шаржинсан болохоор 5 оноо өглөө. 5 оноо нь яагаад тасагдсан бэ гэхээр зөгийн балтай. Но. 10-аас 7. 10-аас 7 юм уу? За, дараагийнх нь энэ chocolate ball гэсэн юм байна. Одоо нөгөө шоколад бөмбөлөг. Тийм, бөмбөлөг гэх юм. За, чи ямар өнгө авах вэ? Ямар өнгө авах вэ? Би бол цэнхэр өнгийг авлаа. А, чи улаан өнгө. Энийг бүр дан улаан болгоо явчих. Энэ хараа. За. Дотор шоколадтай юм уу? Дотор шоколадтай юм уу? Мм. Minecraft юм. Гоё юм. 10-аас 8. 10-аас 8. Би дахин амар гоё юм байна. А? Нэг амар 10-аас 8 өгөхөр оноотой юм байна. За, part 2.